ёо үсээс суусый. Чи Клеопатра шиг бол гайчих уу юу? Цэцэр яваа шиг бол гайчих юм. Сайн яг үсчээс гараад ирсэн чинь яна муми явчих, муми явчих гэж би бол бодлоо. Чи тэр би ямар бие маарлаар ороод чинь явчих юм шигтэй чинь. Айгуул бол Клеопатраг нь хэлж чадахгүй байсан юм байлгүй. Мараш гадаад явах гэдэг юм. Зөрүү дэр ин чолк мок зүү харчих واخхой. Гадаад их юм. Ямар амар монгол хүүхэн бэ. Охиндо бас нэг хөөрхөн хөөхөлтэй хилэгчлээ. Ам мам нь хөөрхөн хөдлөх юм аа. Ястаа нэг хөөрхөн сайн байцгаа нөө хөөхтөдөө. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг мэдчихлие. Охоо ясан цод цод хийсэн хүүе. Энэ хөөрхөн хүүгээс чи нэг юм асуучдаг юм билүү? Энэ хорвогийн хамгийн үзэсгэлэнтэй эмэгтэйг хилж өгөөч. Та биш яана. Инхвитэй яана. Та биш. Эжэ. Хүй минь яах вэ? Юу хийж байгаа? Сайноо. Хийлэгч юм уу? Эжэ нөхөндөө хийлэгчлээ. Баярлалаа эжэ. Хөрхөн болсон байгааз? Хөрхөн бэ. Миний охин маргааш урлагийнхаа үйлчлэгт лав төрүүлнэ. Эжэ намайг урлагийн үйлчлэгт оруулгаа болсон. Хин? Багш. Яалаа гэж? Нөгөө имээгийн зааж өгсөн шүлгийг уншсан чи шаалаад ахын намайг. Шүнжэнгөл имээтэйгээ нэмээгээ ч унтуулахгүй бэлдээ биз. Харин тийм. Алин сонсох вэ? Юу гэж байгаа юм? Бяцга бяцга крэкэн дэ. Бяцгаар тоглох гойхон дэ. Хүүе, юу хүүе? Яасын? Баг бяцга багт яасли. Имээ зааж өгсөн. Яана, имээ нөгөө баруун аймгийн аялгаар заагаад өгөхгүй юу? Бяцга бяцга багт яах вэ? Бөмбөг бөмбөг хөрхөндөө бөмбөр тоглох гойхондоо имээгээ тэгээд имээтэй битгий уурлаарай. Имээ настай хүн гомдно шүү. Имээгээ асуухаар нь бямбаг бямбаг, багшигаа асуухаар бөмбөг бөмбөг. Энд чинь бас яг чиний насан дээр сургуулийн урлагийн эзлэгт ороод заалт дөрөн хүүхдүүдийн нүдийн орой дээр нь гаргаж ил. Ямар шүлэг. Миний хин сураг уншна гэдэг чинь ариуна гэж спич гарч ирээд мина хин сураг мигма хатсан зурстаа. Мянган конье дундаас гэлээ. Хүүхдүүд юу вэ? Юу вэ? Сэг ээж нь уншуулчих, заалгахчихгүй юу? Энэ Монгол улсад чинь аюу болон ястангууд үндэстэнгүүд байдаг байхгүй юу? Казак, бурьяр, дөрвөт, урьянхай зөндөө. Айдглаа ээж. Тэдний буруу гэж юу байх вэ? Миний охин ээж аваагаа гадаад нэг 7 хоноод эртэл эмээгийнтэй байх шүү. За. За. Зөвхөн хүн хүргээд өгнө. За ээж. За. За манай орцоогоор өгөө. За орой. Ой за таатай нуу. Ямар ч гацсан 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 атста залуучууд үсгэж чич яах вэ? Захирал хилчээ маргааш байгуулгаараа амралтан явна. Хаашаа явах вэ? Чи тал яна жилийн өмнө ирээ яваад ирээд чи шоп мобил солиорулж штэ ирээ яваа ирээ гоочтэй юу ирээ орж доош орох юм тий амар Уу та цаа чи түүнээ бажуур яв болон болгаа. Сэтгэлд ихтэй. Манжуур цааша. Амралт гэдэг нь амралт чи Монголд байдаг юм уу? Гадаад бол гадаашаа явна шүү дээ. Амралт гэдэг чинь тийм. Амралт гэдэг явах юм уу? Ямар гоё юм бэ? Хаашаа гэж бодож чинь. А туулгаад ирэх дэр маш арах юм уу? Ямар та. Энийг туул дээр авчих нэг бодолт өргөчих юм. Хаашаа явах вэ? Ол ол сэтгэж. Өөсөө ол явах юм уу? Ямар гоё юм бэ? Ямар гоё ол явах юм шүү дээ. Цоорагийн гол ирэх дэр маш арах уу? Яна чамд орхо боодгоноос өөр өшөө хол а бүр хол уу тий орхогноос өөр юм уу тий одгүй л ямар хоо юм бэ хөсгөл талаар ийм дээ сангын цаашаа ярь юу вэ орхиж явж шүү за халуун орон а далайн эрэг хооцоо илсэн пляж наран шарлаг нивида арал нивида гэж хаана үгүй хөсгөлөөс хол ооха даварга тий явах юм бэ марш Билетүүд бүгд бичигдсэн. Өглөө 8 цаг үе тоог онгоцтой бүгдтэй. Ямар байна? Ой. Өөр нэмэлт арал дээр чи машаач болох уу? За тэнхтэй дараа чи. Өөр нэмэлт гоё хуц сонор авч яваар бидний горхогны чулуу авчаарай. Яа тийм яаж тэр арыг аваа явчихнаа хөө. Энэ магадгүй хүн шүү. Нэг л их уусан, ийдсэн, жаргасан. Би мөр захиралтай их баярлалаа тагаш. Миний мөх ханиг цуг авчих өнө ханиа за. Солсоо хамт авч явах нь ээжтэй чинь одоо бурхныгаа авч хаяа захирлыгаа зургийг тань. Яста тэг яа юм бэ? Юурээс нэг байгуулгын хоёр хүнийг ихтер нөхөр хоёрыг хоёулаг гин аа. Үлдэгэл явж болно шнийг. Болно шүү. Нэг нь ээжтэй явах гэж болно шүү. Сайн. Миний хайрыг айгүй магтчих. За. Ариун бол энэ байгуулгын бүхэл хүнд хүчээр ажиллах. Муу бүхэл юм хийн чи гэж байгаа шүү. Ямар сайнтай манай байгуулгын намайг Парисын дарихийн сүмийн нөгөө Газимутата зүүрлэж ийсэн намайг чинь. Газимута. Тэ.
Тэгвэл намайг юу гэж Эсмеральда. Эсмеральда багтаа чамд удаарч яваа. Олон сахирч тэгсэн шүү. Чамайг хүүхнүүдэд тагаад намайг ирчүүдэд тагаад яваарай гэсэн. Тэгвэр ямар ч хоёулаа тэгээд би ажилла хоёулаа нэг хуваарай. Захирал яг хэлсэн. Тэр бас интернетээс бас арай аяах ах их ч юм чи. Тэгэлгүй яав гэж. Үгүй юу ирээд ирээд шашаадгүй юу? Йоо, тана ирээд болоочтой ооги. Би гадш гадсан ирээд гарч утсан байхгүй юу? Тэг гадаа тэр ирээд нэвтүүлээд чи юу ирээд хөө? Ихийн залуучууд энэ харсан уу? Харсан. Би хань яасан бэ? Зүгээр нитрүүлэх нь. Намаг хүчтэй нэг цаг эргүүлээ. Нэг хөөх ихтэй юм ярьж байгаад иргэн авчи манай ээ гэж нэг юм эсвэл хөлжилсэй гэсэн дээр гараад өцөө наас бууж байгаа манай гурав. Ямар гоё хувц өмссөн. Та одоо юу шинэ жил орсон шиг хүрээд ирсэн бэ? Хэм идгий моо ягчл дар туцаа юм туцаа яг гэд. Яна хүши тэр өрөөд байсан годон гутал арай таних юм шивс тээ. Миний ч штэ. Хүүш ягчхан. Ой тэр лоочсон уу? Миний. Паа. Энэ ингэдэг нь халуун орнд чинь дээшээд ошиг хөлөрхөөр чин гэдэг өвч авдаг гэж. Оройд годон гутал өмсөд яваадаг шв чи. Яа. Гүй. Аа. Айгуу гоё мэдээ тээ. Өнөөдөр энэ арабын баян шиг өөрийнхөө хоёун сонгоцсон тэр хүүхнүүдийн пари хийх гэж. $5,000 такста. Ти яах юм уу байх шти. Биш ээ. Хүүхнүүдэд үнэггүй гэж. Манай хайчсан бэ. Оо та гэж хэлээд яах вэ? Санаа хэлээд ирсэн тийм ээ. Тэр хөөе дими казино гэдэг чинь ерөөс хүний мөнгийг аваад хов оосон болгоод гаргаад газар оо. Тэгдэг юм аа ямар бадаа яах вэ? Одоо тэгээ яах $100 аваад үлдсэн бол айтаа юу одоо тэгээ. Яс баггүй энэ идэл чинь тэгэл хамаг мөнгөө тавиад туусан тэгэл байхгүй алдчихсан. Надыг муушгаар хочихгүй гэж та нар казино хочих гэж юу яриад байна? А хохин та нар хожигдсан учраас буудалд өнч. За бид гурав Парид орлоо. Юу байна? $5,000 такстаа бид гурав үнгүү данк хүүхнүүдийн шоу. Шоу харахгүй юу? Өөрлөг энэ баян шейхийн нэр нь яа? Айгуу гут. Оф. Бая хүч юм уу чи бидний аваа явчихлаа яг үгүй ганда хүүхнүүд тэр огцон дээр болсон явлаа ой таандрош таньч бол нөхрөө хадирч бол мөрөө юм хөгий юм бэ хэлсэн ч болгүй $100 аваад үлдсэн бол одоо эдгээр царай алдахгүй сайхан голын иргэдээр сайхан аа нэг пими уусан шиг байж талаа иргэдээр байж хэвчээ одоо яах юм бэ одоо яах вэ одоо хөөт тийм нэг мэрэгэн санаа за ямар санаа байна огцон нь очий дорь яа чи нөгөө юм ингээд татцсан нөгөө зангуу байдаг шүү дээ тэр зангуугаар дээшээсээ хайвраа татгатаад яваад очий за бошоо арабын шахах юм бол зөндөө хамгаалалттай байгаа тэр чинь бас нэрээ тийм ээ ой дахиад мэрэгэн санаа жаахан аа ястгой юм шиг ингээдсэн хэлдэлээ хүүхнүүдэд зориулсан гэсэн чи хүүхнүүдийн хувцнаас өмсөөд эмгтээлэг болоод яваад очий яа тий тэгэл тэр сайхан гой бүсгөөчүүд нь цаанаад байдгийн бол хэлдэлээ сайхан идэж ууж байгаа да за бисийн нүрээ дараа ийм дангаа жоохон хүчи ичих чи ямар амт энэ тэгэл очий л да зүгээр зөв идэж уугаад гар хэлдэлээ яцгаа Yowie! Despacito. Despacito. Yama! Yama, boy, gachle. Octo da bujichere. Despacito. Quiero desnudarte a besos despacito. Yama, tagambe. Gitsi ucho tagamo. Bujichi. Үгүй ингэж үжилдэх гэхдээ яг яг гэдэж үлдчих байгаа юм шиг ёо. Энд чи гэдэхний хөрвүүлцэх хөдөлгөөний бүжиг охоо. Яа. Яа тийм бэ? Намайг ямар монгол гэж мэдх юм биш. Энийг тэнийг хужаа ямар муухай бүжиг гэж гэж бодлоо. Аана. Үгүй та тэр яг уу. Суух юм амар үлдэн биш лээ. Гурал мөнгө ч авахгүй яах юм. Би данхад юм хийгээд аваад орсон. Үгүй ихтэй октодоо надад их гоё арга байдсан шүү. Монгол гэж зүгээр таахгүй бааранд ороод ерөөсө юу захиалахгүй. Тэгээд зүгээр зогчоод үсэргүүлээ. Манартай. Юу захата дуусч мандрын толгоогоо эргүүлчих маань ашигтай байхгүй ч яана энэ буйгуу мөн зүгээр ороод авах юм орчихтой юм айхтай бигээр ороод яана хамаагүй та а ямар бат яг нэгэд яваа дараа
харуул хамгаалт хийх хүчтэй. Одоо эндэж уух юм руу нацтай. Яа! Тэгэхээр өнөөдөр манай Арабын нэгдсэн улсаас ирсэн манай Арабын шахи маань төрс өдрөөр олж байна. Энэ төрс өдрөртэй холбогдуулаад энэ хүрэлцээ ирсэн бүсгүй шуудын дунд бүчгийн тэмцээн нарлаж байна. Ядаг чинь алтан улс маань эзэн болдоо. Бүгдийн тэмцээн бичээ. Man ja das schar. Ich sag oder bitte nicht so schar. Absolut gut mein, ich zum Bock. Ire ja Sophia. Anna ja. Also, Anfor. Ja, das ist. Ja, ja, ja. So, was ist du hat doch da irsen. Oh, okay. Ich kauf dich Schokolade nicht dich. Joi, Team Bild. Kauf dich Schokolade nicht dich. Ich ögtlo ögtlod үсэл гүсэл зөв нэг голдом алдаг өгдөгт яа. Биш биш. Мэдээж ойлгомжтой шүү дээ. Яаж юм бэ? Яач юу? Чи ноги энэ ч яаж ардгнаад байгаа? Яач юу ич? Их бүжгэлд бүжглээ. Яах вэ? Чи залуу хөвгүүд сайхан бүжгдгээр дагаад хөвгчлөө шүү дээ. Юу сүрч? Чи надад дэмжиж болдгүй юм уу? Яасаа? Юу яах гэж? Өчтөр намайг зурга авахгүй гэж тахуулахгүй байсан. Тэгээд хөвгчөө селфи авахгүй гэж тэр зурга авахгүй өөр яац юм чи? Чи намайг ерөөсө голдог шүү дээ. Чи өмсө авч өглөө хуцаа хаагаа чи боёо. Чи намайг тариа муутай тархан дотор дандаа тэгж боддог. Яалаа гэж юм ханигаа тэгж бодох юм би. Чи намайг эсвэл хэлчихээ заяо. За. Чи ер нь нэг хэлчих. Чи намайг энэ амьдралдаа ер нь кино театр кино дагуулж үзсэн түүх байна. Бага. За хэл. Тэр энэ хараа. Ойлсох таах гэж юм шиг дараа. 92 онд арт кино театр Тонголдон гэдэг кино үзсэн юм. Ба хэлээ шүү. Харнаа. 25 жилийн өмнө. Тэ. Тэр Хонголдо тоглосон залууч одоо тэтгэвртэй гарсан байна. Яах вэ? Тийм хань мэд. Чи намайг нэг ресторан дагуулад орсон удаа байх. За за одоо явж байгаа хоол унд идэл ресторанд орж ирсэн шүү дээ. 96 онд 100 дугаар тэтгэвэр солонгийн ресторан. Одоо тэр 100 дугаар тэтгэвэр чинь зүү гээд маар болсон байна. За яа. За миний амьд тийм гэж эвдэн. Тийм ээ. Шабайк. Шабайк. Бишиц. Тэр хүлэн авалтын зал руу нөрөй. Бишиц. Юу ч юм бэ? За тэгж амин орж болохгүй шүү чи. Одоо би өөрөө ч огийн энэ ч хөлт орхиод ами хордох үү те? Чи шийтсэн дээр талаар болох чинь шүү дээ. Юу гэж ойлгох юм аа? Ши аа гэд он гэд сонсчих. Аа. Би Монголд бөнгө та ог сайхны хагалгаанд орлоо. За тэгж болохгүй ханиа. Би ч бас гууч юм. Ер нь орноо. Ба нөхөр чи зөвшөөрөөгүй бол бодчих юм уу? Үгүй те ханиа. Хэлно. Ог сайхны мэдээлэл ингэ сонсчих. Аа цаг бага бага. Хоо. Батнаа сайн байна. Нэм хан дэмчтэй уулзахгүй. Хүүшээ найзаа. Аа хичээж биш. Хүүе. Яач вэ? Ямар атахмаар юм бэ? Аа энэ үү? Найз нь 7 оны өмнө хэлсэн. Танай юм дээр одоо ингэж хийж гэнэ үү? Тийм шүү би чамд хэлсэн шүү хийлэг гэдэг. Ямар гоё юм бэ? Би шийдсэн. Тийм үү? Дарын бод хэлсэн. За. Би яг өөрийнхөө сорвол мор байвал сорвуулаад. Өөрийнхөө хөрөөдөл байвал хөрөөдөл яа гэсэн. Багатаа ороод миний найз уулцсаа юу? Би уулцсан. Намаг олчихжээ. За тигий тигий. Хөөгөө батарсан чи. Яач ва? Миний өгдөх үх хоёр урсчлаа. Үгүй яаж уулцчих юм бэ? Хүүе, зүр найзтайгаа таванд хоноод өглөө сэрээ тарсан чи яа юм болчлоо? Оо, би чамд хэлсэн шүү дээ. 3 сар гамаа цай бариа гэж хэлсэн шүү дээ. Манай энэ зүг өөв хийчихсэн болохоос чамд ямар харим хийгээд өгсөн юм уу? Өгдөх хийж өгсөн болохоос булчин хийгээд өгсөн юм уу? 3 сар гамаа сайн бариад халуун хүүхэн харшуулж болохгүй гэж хэлсэн шүү дээ. Хайрын сайхан өгдөн өөм юм чи яагав вэ? Ороод эндтэй уулзчих заяа юу? Оо, уучлаарай. Нэг юм асуух гэхэд танаас сая
нэг юм яган дайшинттай хүсгүй орсон уу юу? Аа, мэдсэлд орсон шүү дээ. Юу ч юм бэ? Чи ар гэрэс нөхөр цүлтэрнэ гэж байна шүү дээ. Чи ар гэрэс нь. Аа, өөрөө нөхөр нь үү тий. За, юу сүртэй юм? Ийм их юм мэдсэлд орчихсон бол чамлаг юм биш үү? Юу гэсэн үг юм бэ? Чи би бас нөхөр нь байна. Би бас ч өвшөөрлөө. Аа, май. Хүний амь настай холбоо. Чи одоо намайг хар л та. Би өмнө намайг ямар байсан гэж бодсон? Ямар байсан гэж? Мэдсэлд хэлгээс юм болсон. Гэнэ. Аа, яа яа юу вэ? Тэгэхээр их юм бол ятсан байхгүй дээ чи. Өөрсдөө би хайцага уулзах гэдэг үү? За, утсуу гараад ирнэ. Хүлээ. Та дуудаад өгчөөрөө надад. За, болоо. За, ямар ч юм хайцагаар их баярлалаа. Танаа толсон. Ямар гоё үйлчилгээтэй вэ? Баярлалаа. Яаж ч байгаа бэ? Би яаж ч байгаа бэ? Үй. Яагаад ч байгаа бэ? Яаж ч би гоё болсон байгаа ч дээ. Зүгээр байсан хүн ч дээ. Үш. Ханаа, хайраа. Юу ханаа вэ? Үй. 10 жилийн жанги алтаа байна хөөе танихгүй юм уу? Алтаа? Ямар сонирхолтой юм бэ? Таашгүй харсан цараа байж юм бэ? Оо, бо хайгийн минь мантууны дорож ирэх гэж ичүүл гэж бодглоо. Юу яриад байж байна? За, дуучлаа. Хой болсон байна. Яста ялтаа болсон байна. Наад нь өөр юмдаг цаг авсан тийшээ явахгүй. За, за, тэгээ тэг тэг. Араа гой тухтаа таарай. Тэгт гой хэвээр л байгаа. Яста ялт хэвээрэж байна. Яана ч одоо юугаа залхуулсан юм бэ тэгээч. За, за, тэгээ цайхан болчихно байгаа юм байна. Би чинь бидэн болсон. Бидэн болсон. Ийм болсон юм. Хараа. Чи ямар гоё болчихоо? Чи гахчихно. Гайхалтай гоё вэ? Бар хурмын нэг нь болчих юм биш үү? Чонтойгоо уулзах ямар гоё хүлээ. Одоо гэрээр ойлаа. Юу юу яриад байгаа юм бэ? Танай эхлэлч манай эцгийн нүүр царай болсон. Харин юу яасан юм хараа нөгөө нэг металд орох гэсэн чи мөнгө байхгүй. Тэгэхээр нэдний рекламд тоохон гэж тогтсон юм аа. Тийм 7 хоног болсон заа юу? Реклам. Тийм миний 7 хоногийн дараа хүрээд ирэх гэж заа юу? Хоёлаа сайхан амьдрнаа хараа. Юу ажил үлгэрээд энэ хараа. Нэрэтэй одоо мөнгө цасмуутай ийм сайхан болж байгаа чи нилээх мөнгө хэрэгтэй болоо ойлгүй. Зааж. Юу яа ингэж бодлоо цосоор нэг хандаа нэг хоолтай хийж авчирий. Явах минь. Энэ өдрөөс хойш бага хоногийн дараа. Байна уу? Гоо сайхан эсвэл юм сонсож чинь. Аан та та одоо яг хүрэхгүй юу? Хөөе уучлаарай. Хөөе эмхтэй. Би танаа хүлэн дээр 7 хоноло. Би хамтгаа нэг уулзчих болох уу болохгүй. Тааж одоо ямар ядрагатай. Хоол унтны мөнгө аваад тэгэл байхгүй. Эхнэр чинь ямар ч завгүй рекламны зүгэнд орж ийна гэж би хэлсэн. Ядар шийдэн хоол юм оруулаа да та нар. Мөнгө өгч мөнгө өгч хэлхий тэгэл уулзуулахгүй хайшиг би. Ямар ялгаатай бэ? Эхнэр чинь завгүй байгаа гэж. За би танахыг би хилдэх газар хэлэн заа ёо. Үгүй ээ. Бас энэ чинь бас хүний эрх гэж юм байх шүү. Та ямар аамир юм зөө олохгүй нэг юм дандаа уулзараа заа ёо. Ямар хайшиг юм бэ чи. Эл дотор хоол унд идж байгаа мөнгө өгчгийн тэргээс цаанд ичлээгээ уулзаад гарын хоол ундаа өгөөлөх уулзаа. Чи ч одоо ямар ядаргаатай их дуудулдаг юм бэ? Би завгүй байна шүү дээ. Би рекламд тоолж байна. Ажилтай байна. Үчи хөөе. Гэр орондоо харил та хоёр. Юу гэр орондоо харих? Би тэр гэр оролцож очихмааргүй байна заа юу. Би сайхан амьдрмаар байна. Надад хоёр өрөө байр аваад өчтөг л би очлоо. Чи түүний гал голомт үз. Би одоо өөрчлөгдсөн. Би сайхан амьдрмаар байна заа юу. Гэхдээ ядаж чи нэг унах унаа аваад ирэх юм бол би чамайг дагаад явна шүү дээ. Тэгэл байж байгаа тариадсаа харал та чи. 7 хоногийн дотор ямар амар хөвгшөрсөн юм бэ? Чи үгүй бодож ирээрээ. Юу ч юм байгаагүй шүү. Би үгүй чи ямар байлаа. Урт нь их сайхан сэтгэлд одоо тэгээ тайш. Нэг нүур ам би хагас асуусан шиг байгаа ч. Тэг чи арайч тий чи. Яаггүй өөр бодоод ирээ юм чиний сэтгэл зүгээр засчих үстэй чи. Би хааг чи засан байж болно. Тэг чи ийм л байсан шүү дээ чи. Чи ийм байсан одоо яаж чи дээ. Одоо нэг өөр болсон гац гац зан гаргаад гэр орноо голоо тэмс муухай штий чи байдгаараа бай чи ийдэж штий чи ийдээс одоо нэг ийм юу вэ чи хүчи чи би вэна хүчи чи хараа би вэна үтгэд үдин энэ эмхтэй энэ эмэлгийн гол сайхны эмч бас сэтгэл зүйн эмч юм бэ сайн байна та би юу л та танай ихнес зөвлөгөө өгсөн юм амьдралын зөвлөгөө тэгээд чи чинь 7 хоног тий баярлалаа миний дүү. Хоёр таац жагсаа хүсээ. Тэгээд 7 хоног чи яач энэ юм чинь зөвлөгөө цуухгүй юу? За би бас витамин цэцмийн дусал хийлгэлээ. Ёстой нэг хорёрыг ортлох юм ойлголоо. Уулын сайхан бол тийм байна. Надад каталогуудыг үзүүлээд алийг сонгох юм гээд би нэг л зүйл надаас асуул. Таник ингээд гоо сайхнаа хийлгэхэд нөхөр чинь зөвшөөрч байгаа юм уу гээд гүү зөвшөөрөхгүй. Би хэлсэн. Зөв нөхөр ёсто дургуугаар тэгвэл гээд миний толгойг би нэг л зүйлийг ойлголоо. Би өөрчлөгдөж яах юм бэ? Биш тийч. Би чамдэр ингэж илсэн шээж дээ ер нь ингэж анхна. Би тийм биш тийч. Надад энэ хорвоо дээр чимэн байхад л болоо. Тэгэлгүй надаа ч гэсэн. Би ороод нэг гарын зурдаг юм даа. Зурчаад гараад бошгүй хариу. За тэгээ тэг. Чамда хайрт чи уртлаараа. Эй тэ
миний ханийг миний нүдээр харддаг ч болоосай. Хорвогийн зовлон жаргалыг хоёулаа хамт тоолна. Замд нь юуч тохиолсон анхны хайр, анхны харт, анхны сэтгэл хэвээрээ шүү гэдгийг чи минь нотолсон. Би чамаага насан дурсна анх яаж хайрлсан тэр шиг хайрлаад дуустаа хана.